Та бүхэнд нэг баяртай мэдээ дуулгахад энэ үлрэлтэд багтаж театрт жизэл тоглох болсон. Жизэл миний мөрөөдөл. Хайртай залууга сүнснүүдээс авартаг ариун цагаан ариунхан сэтгэл. Жизэл. Театрын шинэ нөхдөдөө танилцах гэж хичнээн их үзэлдэв. Намайг төгөлтөр гэдэг. Оркестр суудаг хөгжимч. Чамаас өөр юм боддгоо хаа. Би Жизэл 39 удаа тоглосон байлаа. Бэртэ дээрэс нь ийм сайхан залуу төгөлдөр Халма найз нэрэ шисэл тоглохоор алсан штэ яаж ч өөрчилж чадах том хүн бүгд л өөрийн чинь гарт байна чиний сайн сайхан явах чамаас өөрөөс чинь шалтгаална Халма шисэл Энэ чиний хийсэн ажил үүдтэй. Чи өөрийнхөө амьдрахаар шийдсэн юм зү? Халма! Надаас цухтагаад хэлсэн шалтгаан чинь. Наад хүмүүч байсан юм уу? Юу нэг доктороос энэ хүсэлийг бүгдийг нь сайн мэднэ. Халма ажил ордоо? Ямар завхш юм бол. Би чамаас хүсэж байгаа биш. Төв зэрэг чамд хаалгаж байна. Халма. Бүх гол юм байна. Чи асуу хомэгч Түрүүлхэр шийдсэн. Би ажлын мундаг байлаач ч юм болов.